ер нь нийтийн хангийн үйлдвэрүүд бол ойрын 2-3 жилдээ бол за кокс нүрсний эрэлт бол тааруу байна гэж хэлсэн. Тэгэхээр энэ нь бол мэдээж Монголын гол экспорт бол нүрс байсан үед бол эдийн засгийн бол бас хөндөр нөлөөлж байгаа. Гол нь ягаад Монгол ингээд нүрсээ хэмжээгээр нийлүүлж чадахгүй байна гэвэл за чанарын хувьд бол асуудалтай. Дээрэс нь тээврийн зардал дээр Монгол компаниуд бол нэлээ өндөр зардал гаргадаг. Тийм учраас үнийн хувьд бол өрсөлдөхөөс чанарын хувьд бол өрсөлдөхөөс нүрс бол гаргаж чадахгүй л да. Хамгийн хямдхан зөөх арга бол 70-аар зөөх нь бол хамгийн хямд тусдаг л да. Жишээ нь за Австралиас бол за 1 тонны дунджааны 5-10 доллар байх. Монголд бол тэр нь 20-30 доллар байх жишээтэй. Тэгэхээр тээврийн зардал дээр хамаг юм мөнгө алдаад байна гэсэн үг л да. За миний одоо итгэж байгаа тоо бол яг эхний хагасд бол 43 хувиар багассан байгаа. Өнгөрсөн жилийн эхний хагастай харьцуулахад бол тэгэхээр энэ бол маш том буурал гэсэн үг лээ. Тэгэхээр гаднаас орж ирж байгаа доллар байгуулж байгаа гэсэн үг. Тэр хэмжээгээр яа тань төгрөгийн эрэлт бол багасч байгаа гэсэн үг. Ер нь төрөө жилээс за гадаадын хөрөнгө оруулалтын стратегийн тухай гарснаас хойш л ер нь тогтмол буурж байгаа. Өссөн тал бол ажиллахдаг байгаа. Монголоос бол за худалдааны алдагдал нэлээд байгаа. За төрөө 7 сарын эхний үйлрэл эхний хагасын статистикээр бол эхний хагаст худалдааны алдагдал 1.3 тэрбум доллар байна гэсэн үг лээ. Тэгэхээр Монголоос ингээд мөнгө гараад яваад байна гэсэн үг. Тэгэхээр энийг бол тэнцвүүлэхин тулд нэг бол гадны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх шаардлагатай. Эсвэл цэцэн газар одоо нэмэлт гаднаас одоо орлого олох хэрэгтэй гэсэн үг лээ. Жишээ нь улс бол шинээр бонд гаргаж болно. Эсвэл за улсын хөрөнгийг бол зарж болно гэх мэт.